За 45 дугаар бодлогыг тайлбарлая хүүхдүүдээ. Дэлхийн гадаргаас эр зайд дэлхийг тойрох хиймэл дагуулын үе нь Т бол дэлхийн гадаргаас 3 эр зайд тойрох хиймэл дагуулын үеийг олоорой. Дэлхийн радиусыг эр гэж бодоорой гэсэн байна. Нарыг тойрон эргэх гаригуудын хөдөлгөөний зөв тогтол хэрэгтэй хүүхдүүдээ. Нарыг за нэг гариг тойр эргэж гээ. За гаригууд бол элипс замаар, зөвийн дугуй замаар тойр эргэдэг. За. Мөн дараагийн гариг тойр эргэлээ. За тэгэхээр энэ хоёр маань элипс замаар тойр эргэх бөгөөд нэг бүтэн тойр эргэх хугацаа үе гэдэг. За харин гаригуудаас нар хүртэлх цайг том А үсгээр тэмдэглэдэг. За тэгвэл алдарт эрдэмтэн Кеплер маань энэ зөв тогтол одоо нэг бүтэн эргэх үе нь нар хүртэлх цайтай ямар хамааралтай болох математик зөв тогтлыг нээлтрүүлсэн үүний Кеплерийн 3-р хууль гэдэг. За тэгвэл 3-р хууль маань үеүүдийн квадратуудын харьцаа нь нар хүртэлх цай кубүүдийн харьцаатай тэнцүү гэсэн энэ зөв тогтлыг нээлтрүүлсэн байна. За тэгвэл бүгдээрээ яг үндсэн болгоо бодохдоо дэлхийг тойрч байгаа хиймэл дагуулуудыг нарыг тойрч байгаа гаригуудын хөдөлгөөнтэй ижил зөв тогтолтой гэж үзэж Кеплерийн 3-р хуулийг ашиглаж бодох нь шүү хүмүүстээ. Үндсэн бодлого дээрх хөвгтлээ харъя. За тэгэхээр дэлхийг тойроод нэг хиймэл дагуул, нөгөө хиймэл дагуул нь энд явж байна. За дэлхийн гадаргаас эр зайд, дэлхийн гадаргаас 3 эр зайд гэсэн. А дэлхийн радиусыг эр гэж үзээрэй. Тэр Кеплерийн хуулийн яг үндсэн ухагтхуун нь массын төвүүдийн хоорондын зайгаар тооцоогоо идэх. Тийм учраас энэ бодлого дээр маань эхний дагуул бол 2 эр зайд, хоёр дахь дагуул маань 4 эр зайд байгаа гэж бодох юм бол алдаа гарахгүй хөөтдөө. Тэгэхээр гол хөөтдөө алдаа гаргаж байгаа бол дэлхийн радиусыг тооцоогүй байгаамаа. За тэгээ одоо томьёо томьёогоо хувиргалт хийж харъя. За энд бидний олох гээд байгаа үе байх нь вэ? А энд болохоор бидэнд мэдэгдэж байгаа үе маань байна. А энд гадаргаас 4 3 эр зайд байгаа. Энд гадаргаас 1 эр зайд байгаа тохиолдол бодож байгаа. За ингээд бодохоор хариу маань гэж гарч байна.